Монгол ахуйн ёс заншлын хэсэг байгаа. Амар байна уу та? Сар шинэдээ сайхан шинж байна уу? Шүрэн цог нарчин дээр ширэн цог ширээн дээр. Даяар Монголын эриу болон. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Бид Колорадо мужийн Монгол сургуулийн анги хөтөлбөрийг цувралаар та бүхэнд хүргэж байгаа билээ. Энэ удаад монгол хэлний 2 дугаар ангиа танилцуулж байна. 2025-аас 2026 оны хичээлийн жилд тус анги нийт 14 хүүхэдтэйгээр хичээллэж байна. Хүмүүнлэгийн ухааны их сургуулийг орос англи хэлний багшаар төгссөн Отгонтэнгэр их сургуульд ажиллаж байсан туршлагатай. Хэлийг чанадах багш нарын монгол хэлийг заах арга зүйн хичээлд 2020, 2023 онуудад хамрагдсан. 2023 онд боловсролын тэргүүний ажилтанд цол тэмдгээр шагнагдсан. Монгол сургуульдаа 6 дахь жилдээ ажиллаж байгаа мэргэжлийн туршлагатай Бямбасүрэн багш. Манай ангийн монгол хэлний 2 дугаар ангид 10-аас 11 насны хүүхдүүд суралцдаг. За, манай ангийн хичээлийн хөтөлбөрийн хувьд өглөөний тойрог, за шинэ мэдлэг 1 2, за завсарлага гадаа тоглох, хөгжүүлэх цаг, номтой нөхөрлөе. За ингээд монгол хэл болон амьдрах ухааны өртөө тоглоом гэсэн үе шатуудаар хичээл маань явагддаг. За хичээлийн үндсэн мэдлэг хэсэгт бид нар монгол хэлний чадвараа дөрвөн чадвараа хөгжүүлэх үндсэн сурах бичиг болох монгол хэлний гарын авлага 2 гэсэн энэхүү номыг ашигладаг. За гарын авлага дасгал ажлын ном. За энэхүү номыг бүтээх турших багт миний би ажилласан байгаа. Мөн цаашид энэ номын цуврал номнуудыг турших гол лаборатори сургууль манай сургууль сонгогдсон гэдгийг дурдахад таатай байна. Монгол хэлний 2 дугаар ангийн сурагчид маань хичээлийн нэг өдөр маш олон зүйлийг амжуулдаг. Бяцхан дүү нараа бодвол ихэнх нь уншиж чаддаг болсон болохоор нэлээд шахуу хуваарьтай. Монгол Улсын боловсролын их сургууль, хүмүүнлэгийн ухааны их сургуулийг төгссөн. Хэвлэл мэдээллийн салбарт 10 гаруй жил ажиллаж, бага насны скаутын сурагч багшаар ажиллаж байсан туршлагатай Насан Жаргал багш мөн тус ангийн багшаар ажиллаж байна. За миний хувьд 2016 онд одоо анх том хүүгээ 2 настай байхад нь Колорадо мужийнхаа Монгол сургууль дээр авчираад тэгээд Монгол сургуультайгаа танилцаж байлаа. Тэгээд тэрнээс хойш ер нь олон жил Монгол сургуулийнхаа шинэ жил, төгсөлтийн баяр гэх мэт арга хэмжээнүүдийг хөтлөн бас аливаа зохион байгуулсан үйл ажиллагаануудад нь дэмжин ирж оролцдог байсан. За өнгөрсөн 2025-аас 2026 оны намар одоо хичээлийн жилд монгол хэлний 2 дугаар ангийн багшаар ажилласан юм. Тэгээ яг ингээд арга хэмжээнд ирж оролцоод явах, дотор нь ороод ажиллах хоёр үнэхээр өөр юм билээ. Би бүр багш нараараа маш их бахархсан. Монгол сургуулийн одоо зөвхөн хагас өдөр хичээлдэг. А гэхдээ хагас өдөр хичээлээ бэлтгэхийн тулд багш нар бусад цагуудаар маш их материал бэлддэг. Маш их, ялангуяа нөгөө монгол хэлийг хоёр дахь одоо гадаад хэлтэй хүнд хоёр дахь хэлээр заах тийм сурах бичиг материал гарын авлага ер нь маш ховор, бараг байдгүй юм билээ. Тийм учраас багш нар маань бүх хичээлээ өөрсдөө бэлддэг, зургаа, текстээ бүгдийг одоо багш нар маань маш мундаг Canva дээр тийм ээ, Excel дээр бүх юм ингээ програм дээр бэлдээд гарын авлага, материал, ном бүх юм бэлдчихээд тэгээ хичээлээ заадаг юм билээ. Тэгэхээр зөвхөн хагас өдөр ирээд явдаг биш. Ард нь багш нарын маань олон олон одоо өдрийн хичээл зүтгэл үр шим байдаг юм билээ. Би Монгол хүн. Бүдүүн хүн бүсээ бүсэлж чаддаггүй. Тэр юу вэ? Монгол хэл. Холын газрын томчлоор байдаг хомдон туурайтай. За, монгол хэлний үндсэн чадвар олгох агуулгаас гадна шинэ мэдлэг хоёр хэсэгт бид нар Монгол орны түүх, соёл, уламжлал, ахуй соёлтой танилцуулах агуулгыг багтаасан байдаг. За, энэ хичээлийн жилийн 2 дугаар улиралд багтсан нэг онцлог сэдэв бол Монгол орноороо бахархах сар гэсэн агуулга байгаа. За, энд бид нар Монгол орныхоо нэрийг өндөрт өргөж байгаа хүүхдүүд, тамирчид мөн Монгол орныхоо бахархал болсон дэлхийн Гиннесийн номонд бүртгэгдсэн зүйлсээс суралцахын зэрэгцээгээр хүүхдүүд хийгээд хүн бүрийн шимтэн үзсэн Physical Asia Netflix-ийн шоу нэвтрүүлгийн талаар нэг хичээл бэлдэж орсон. За, энэ хичээл дээрээ бид нар шоуныхаа хэсгийг хамтдаа үзэж Монгол хүн, Монгол хүний тэсвэр тэвчээр, оюун санаа чадварын талаар бахархан үзсэний зэрэгцээгээр бид нар Mini Physical Asia тэмцээнийг ангидаа зохион байгуулсан. Бид хурд, тэвчээр, хүч гэсэн гурван багт хуваагдаад гар барилдаан, олсон доогуурх, нугаралт, за мөн мод дамжуулах, буухай гүйлт зэрэг тэмцээнүүдээр өрсөлдөөд хоорондоо илүү найзлан нөхөрлөж мөн багаар ажиллахын ач тус нэгнээ дэмжихийн давуу тал зэргээс хамтдаа суралцаж хүмүүжлийн ач холбогдолтой юм хичээл болж өнгөрсөн. За, ингээд бид нар энэ хүрээнд бас бахархал тамирчидтайгаа танилцаж за иймэрхүү зүйлсүүдийг хийсэн байна. Би гэрийнхэндээ тоглох дуртай. Би гэрээсээ аавтай άζаатай кино үздэг. Би нохойтойгоо тоглох дуртай. Баярлалаа. Бид нарт тусалдаг ухаантай. Монгол сургууль дээр Монгол Монгол ярьдаг, тоглодог, дуу дуулдаг, өшөлтөг уншдаг. Уушин. Хүмүүстэй уучмал. Цагаан сар. Цагаан сар. Наадам. Наадам. Барьдаг. Чингис хаан. Чингис хаан. Их оргил. Орхон. Орхон бай. 9-өөс 10 насны хүүхдүүд аливаа зүйлд хичээнгүй мэрэлттэй ханддаг. Хамаагүй төлөвшчихсөн байдаг. Үсгээ нүдэлж, уншиж бичихээс гадна Монгол дуу хөгжим, соёл зан заншил, оньсого, ертөнцийн гурав гээд маш олон зүйлийг сурагчид маань суралцсаар л явна. За, манай ангид 10-аас 11 насны бие хэл сэтгэх үе, танин мэдэхүйн идэвхтэй үе шатандаа яваа сурагчид суралцдаг. Тиймээс бид тэднийхээ хоорондоо найзлан хөгжилдөх хэрэгцээг хангах үүднээс ийм өртөөний булан тохижуулсан байдаг. Өртөөнд маань олон сайхан хүүхдийн сэтгэхүй хөгжүүлэх, нас сэтгэхүй онцлогт тохирсон тоглоомууд, дасгал ажлууд багтсан байдаг. За, энэ хичээлийн жилийн 2 дугаар улиралд онцлог болгон танилцуулах энэ тоглоом маань унага услах нэртэй ийм онисон тоглоом байна. За, энэ тоглоомыг тоглосноор хүүхдийн анхаарал төвлөрөл нэмэгдэхийн зэрэгцээгээр үеэс үед дамжин бидний тоглож ирсэн нүүдэлчин ахуйгаас улбаатай энэ сайхан тоглоомтой танилцах, за мөн ингэснээрээ логик сэтгэлгээ хөгжүүлэх боломжтой. Тэгэхээр энэ хичээлийн жилийн төгсгөлд ангийн сурагч бүр энэ тоглоомоор наадаж тоглож сурна гэдэгт багш нь итгэлтэй байна. Хүүхдүүд маань аливаа тэмдэглэлт баяруудад маш их дуртай. Ангиараа бүгдийг хамтдаа хийдэг болохоор тэр. Цагаан сарын нэрэмжит хичээлийн дараа нэгэн сурагч гэртээ хариад маш баяртайгаар сүүтэй цай гэрийнхэндээ чанаж өгсөн талаар нэгэн ээж бид нарт хэлж байлаа. За, 2 дугаар семестрийн хагасаас бол би одоо монгол хэлний 2, монгол хэлний 3 дугаар ангийн арай илүү нөгөө уншиж чаддаг, бичиж чаддаг, монгол суралцж байгаад ирсэн хүүхдүүд ч юм уу, тийм хүүхдүүдээ нийлүүлж аваад ахисан одоо шатны бас ингээд нэмэлт хичээл орж байгаа. Хэдийгээр хүүхдүүд маань монголоор ингээд үсгээ мэддэг, үгээ мэддэг, уншиж чаддаг хэрнээ заримдаа утгыг нь ойлгодоггүй. Тэгээд нэг ингээд сэдэв уншаад тэр сэдвээ ярилцсангуутаа тест бөглөж байгаа хэр одоо уншиж чадаж байна, хэр нөгөө уншсанаа ойлгож байна, тэрийгээ буцаагаад ингээд зохиомжлог болгоод бичихэд хэр одоо чадвартай байна гээд. Зарим хүүхдүүд нь жишээлбэл бид ойн амьтдын хурал өндөрлөв гэх тэгэнгүүт багшаа яагаад энэ хурал нь өндөр болчихов гэдэг юм уу. Тийм болохоор энэ монгол сургууль дээр ирснээрээ зөвхөн хүүхэд унших, бичих биш тийм ээ. Маш олон сайхан чадваруудыг дээрээс нь Монгол зөөр цэцэн үгс, холбоо, үг, ертөнцийн гурав, мэндлэх, хүндлэх ёс тийм ээ. Ялангуяа сард нэг удаа бид нар сарын 2 дахь 7 хоногийн хичээл дээр монгол хувцас өмсдөг. Тэгэнгүүт монгол хүн гэж юу юм? Монгол хүний эрхэмлэх зүйл гэж юу юм тийм ээ? Бас нэг тийм сайхан энерги хүүхдүүд минь мэдэж авдаг. Аа, би чинь монгол хүн юм биш үү? Аа, би чинь монгол хувцас өмсдөг. Монгол хүүхэд бол аавдаа тусалдаг. Монгол хүүхэд одоо ээжийгээ хүндэлдэг ч юм уу. Маш олон. Сургаал, мэдлэг маш олон зүйлүүдийг Монгол сургууль дээр ирээд хүүхдүүд маань аваад гардаг. Тэгээд энэ бүх зүйлийн ард маань бид нарыг үргэлж дэмжин тусалж одоо хүүхдүүдээ Монгол байлгачих юмсан, монгол хэлээ сургачих юмсан гэсэн чин хүсэлтэй ээж аавууд маань үргэлж дэмжиж тусалж байдагт одоо багш нарын хувьд маш их баяртай байдаг. Бид Колорадо мужийн Монгол сургуулийн цуврал танилцуулгаараа монгол хэлний 2 дугаар ангийг танилцууллаа. Дараагийн дугаараар монгол хэлний 3 дугаар ангийг танилцуулах болно.